За ингээд Зумбергийн эрүүл мэндийн форум дөрөлт шууд тавганд маш их баярлалаа. Салбарын хувьд одоо эрүүл мэндийн салбар дээр голчилж ярилцах байгаа. Гэхдээ энэс өмнө бас асуухад яг эрүүл мэндийн салбар монголчууд үнэхээр л маш их харьцуулдаг. Хэрвээ харьцуулалт зөв байвал тэр нь өргөж өгдөг. Яг одоогийн эрүүл мэндийн салбарын хувьд харьцуулт хийгээд үсгэд ялангуяа дэлхийд дахин хамгийн сайн явж байгаа төвшөлтөд явж байгаа гэж байгаа улс орнуудад харьцуулаад үсгэд яг байдал боддоор ямар байна. За энд манай одоо яг мэрэгжлийн тэ эмнэлэг толгойлдог эмч хэрэгчлэлтэй хүмүүс байгаа. Би бол зөвхөн илүү хэрэглэгчийн өнцгөөс ярихад хэрэглэгч өөрөө бол дүнгээ тавьж байгаа гэж ойлгож байна. Одоо нэг ямар нэг одоо хагалгаа болдог ч юм уу за бүр хүүхдэд төрүүлэхдээ хүртэл гадагшаал явъя гэж байна шүү дээ. Энэ маань өөрөө хэрэглэгч өөрөө дүн тавьж байна гэсэн үг. Аа энэ хувийн эмнэлгүүд бол сүүлийн үед гарч ирж байна. Тэгэхээр би бол илүү улсын эрүүл мэндийн одоо үйлчлэгэнд бол ийм муу дүн тавьж байна гэж ойлгож байгаа. За нөгөө талд нь албан ёсны статистик бид нар ярих хэвээр одоо жишээлбэл бид нар хорт хавдарч байт юм уу зүрх судасны өвчилж байт юм уу те энэ нас оролтуудаар бол дэлхийд бол тэргүүлж байгаа заримаар нь бол одоо 1-р байрны яа заримаар нь бол эхний одоо 10-р байрны 20-р байрны ингээд орж байгаа тэгэхээр өвчлөл нас оролт гэдэг үзүүлэлтээр бол манай улс бол тийм гайхуулаад бах одоо тоо статистикт улс бол биш ээ гэдгийг хэлмээр байна. Тэгэхээр 2015 он гарсаар улсын хэмжээнд 48.8 мянган иргэн халдвар төвчнөр өвчлсөн гэж үндэсний статистикийн орооноос мэдээлж байна. За энэ бол өмнөх оны мөнгөөс бараг 2 дахин өссөн дүн болж байгаа графикаас та бүхэн харж болохоор байгаа. За ерөнхийдөө бол халдвар төвчний төрлөөр задаа тарах юм бол нэгдэд харилцан адил үзүүлэлтэд тухайлах юм бол вирус хепатитаар өвчлөгчдийн тоо бага зэрэг буурсан бол харин гахаан хавдраар өвчлсөн тохиолдолд бараг 3 дахин буурсныг харж болохоор байгаа. За тэгвэл эсвэргээрээ салхин цэцэг за бусад бэлгийн замын халдвар төвчнөр өвчлөгчдийн тоо өмнөх оны мөнгөтэй харьцуулахад өссөн дүнтэй. Үүндээ нэмээд бол 2015-ны дүн харах юм бол улаан бурхан өвчний тохиолдол бас бүртгэж нийт өвчлөгчдийн 45% бол дангаараа бүрдүүлсэн нь бол нийт халдвар төвчнөр өвчлөгчдийн тоо огцон өсөх хамгийн гол шалтгаан болсон гэдгийг харж болохоор байна. За өнөөс хойш үндэсний статистикийн орноос бас төрөлт нас баралт их хүүхдийн эндэгдэл зэрэг тоон үзүүлэлтүүдийг бол тогтмол тооцдог. Хамгийн сүүлийн буюу оны эхний 9 сарын эцсийн байдлаарх мэдээллийг харах юм бол улсын хэмжээнд нийт 60.5 мянгаийг амарчиж 60.8 мянган хүүхэд өрсөн зарын эхний эндэгдэл өмнөх оны мөнгөөс 30% хувиар буурсан. За нийт бол 13 удаагийн тохиолдол бүртгэгдсэн. За өмнөх жилдээ харьцуулахад 6 тохиолдолоор баг дун болж байна. За мөн нэлхсэн эндэгдэл харин 921 гарсан өмнөх оноос тун үйл ялаг өссөн үзүүлэлт осныг үндэсний статистикийн орооны мэдээллээс харж болохоор байгаа юм а. Яг нь ер нь Монгол улсын эрүүл мэндийн салбар одоо яг Европын ангаахан гэж байна шүү дээ. Энэ чиглэлээр бол одоо хөгжил 90 гаруй жил хөгжсөн байгаа. Аа энэс өмнө одоо 1921 оноос өмнө бол Монголын эрүүл мэндийн салбарт бол яг одоо манай хотч Маранбууд одоо үйл ажиллагаа явуулж байсан шүү дээ. За тэгээд 1921 оноос одоо эхлээл Европын ангаахан Монгол улсын эрүүл мэндийн салбарт одоо хөгжчихсэн. Тухайн үедээ бол одоо 500 мянга хүрэхгүй хүн амтай. За тэгээ одоо халдвар төвчин их ийм үед одоо яг тэр одоо социализмын үед Монгол улсын эрүүл мэндийн салбар бол өөрөө биелүүлсэн гэж бодож байгаа. Өнөөдөр одоо Монгол улс 3 сая хүн амтай болсон байна. За ер нь одоо энэ Европын ангаах ухааны хөгжлөл одоо хэдэн зуун жилээр одоо хэмжигддэг. Тэгэхээр тухайн одоо улс оронд одоо эрүүл мэндийн салбар яг сууршны гэдэг бол их одоо удаан хугацаа шаарддаг. Хоёрдугаарт одоо энэ эмнэлгийн одоо мэрэгчлэлтнүүдийн одоо сургалт боловсрал энэ бол маш тийм одоо цаг хугацаа шаардсан тарих ажиллагсан ийм процесс. А тэгэхээр ер нь бид бүхний хөгжиж ирсэн хугацаа бол харьцангуй богино байна. За зүгээр ер нь одоо энэ 1990 оны ардчилсан хувьсгалын дараагаар одоо бид бүхэн нээлттэй болсон шүү дээ. Энэтэй холбоотойгоор одоо дэлхийд дахин глобалчлагдсан энэ одоо харилцаа холбоо энэ глобалчлал Монголын эрүүл мэндийн салбарын хөгжил тодорхой хэмжээгээр одоо нэмэр хандваа өгсөн. За энэ чиглэлээр ер нь яг хөөхөр нэлээд тийм одоо хоцрогдсон байсан. Зөвхөн одоо манай Сөүлгэл Бат улс Оросын одоо школаар өөсөн хөгжиж бий болсон эрүүл мэндийн салбар маань за дэлхийн одоо Европын, Америкийн, Японы, Хятадын, Солонгосын ангаах ухааны чиглэлүүд ингэж орж ирээд бид нар одоо өөрөөр хэлэх юм бол одоо энэ үйл явц ингээд явагдаж байна л да. За ерөнхийн одоо өвчлөлийн байдал, хорт хавдрын өвчлөлийн байдлаар бид нар бол тэргүүлж байна. За тэгээд зүрх судасны өвчин гэхэл одоо Монголд одоо маш олон нөхцөл зүйлтэй холбоотой өвчлөл их байна л да. Тэгтээ
А яг хоо эрүүл мэндийн одоо яг одоо эмэлгүүдийн төвшин юм уу? Технологийн төвшингөр бол бид нар бол бас нэлээд хоцрогдсон байдалтай байгаа. Одоо энэтэй бол одоо марх арга байхгүй л тий. Мэдээж энэ проблемууд маань бүгдээрээ хүндрэлүүд маань одоо нэг өдрийн дотор үүсчээгүй хүндрэлүүд байгаа. А мөн нэг өдрийн дотор ч засч болмох. Яг та бүхний хувьд бол энэ салбарт үйл ажиллагаа явуулж байгаа. Яг дутагддаг юмнууд нь салбарын хувьд аваад үзлээ. Тэр хойн өмнө хэлсэн нэмэт хэлэхэд бол бид бол сая нэмэлгээ байгуулах хугацаанд Солонгосын их сургуультай нэлээд хамтарч ажилласан. Тэгээд манай салбарын ялангуяа эмнэлгийн тусламж үйлчилгээний одоо нөхцөл байдалтай гад дээр нь танилцаад бидэнтэй хамтарч ажиллах хугацаанд бол энэ Солонгосын мэрэгчлэтнүүд профессорууд юу ажилласан гэхлээр яг өнөөдөр Монголын эрүүл мэндийн тусламж үйлчилгээний байдал бол Солонгосын одоо 20-30 жилийн өмнөх байдалтай одоо ижилтэстэй байна. Өөрөөр бид нар 20-30 жилийн хоцорч байгаа. Тийм хоцорч явж байна гэсэн. Тэгээ мэдээж энэ манай одоо амаргүй нийгэм эдийн засгийн шилжилтийн үед эрүүл мэндийн салбарт их хөрөнгө оруулалт бол нэлээд орхигдсон. Тэгэхээр энэ утгаараа энэ өөр сүлгүүр дагуурыг авчирсан байгаа. Та бүхний чухам ажиглалт юу гэдэг юм бол нэгдүгээрт нь зөвхөн хөрөнгө оруулалт энэ бүх асуудлыг өөрөөрлөлт хөрөнгө оруулалт дутагдсанаас болж энэ бүх асуудал үүсэж байна гэж болох юм. Яг тэгэхээр түрүүн бас та цохос дурдлаа технологийн хувьд бол маш эрчимтэй хөгжөөд байгаа. Тэрийг нь Монголд авч ирж буулгах тал дээр гол одоо хоцрогдлын ихэн тавигдж байна гэж хэлсэн. Энэ ер нь хөрөнгө оруулалт гэхлээр хамгийн гол хүндрэл болж байна. Ер нь бол систем талаас нь л авч үзэх хэрэгтэй. Одоо боловсрал муу байна гэдэг чинь тэр боловсралыг одоо дэмжиж явах хэрэгтэй эдийн засгийн дэд үтц юм байна л гэж ойлгох хэрэгтэй. Аливаа ер нь асуудал Монгол улсад болохгүй асуудлыг эдийн засгийн дэд үтцтэй нь холбож авч үзүүл яасан юм бэ гэж би бол дотор бодоод байгаа. Тэгээ эрүүл мэндийн систем ч гэсэн адилхан. Нөгөө тэрний эдийн засгийн дэд үтц болох эрүүл мэндийн даатгалын систем гэдэг юм нь өөрөө ажиллахгүй эсвэл буруу ажилтгаас болоод өнөөдөр үйлчлэгээгээ аваачаад байхгүй болгож байна л гэж ойлгох хэрэгтэй. Яг дэлхийн төвшөнд аваад үзэхлээр бол Монголын боловсон хүчин ялангуяа эмнэлгийн салбарт ажиллаж байгаа боловсч бол тэмч одоо муу биш байхаа тийм үү. Тэг, ерөнхийдөө одоо манай одоо энэ улсын томоохон эмнэлгүүд дээр ажиллаж байгаа манай эмчнэрийн тодлого туршлага бол сайн штэ. Тийм, сайн. А ерөнхийдөө яг энэ манай нөгөө сургалтын тогтолцоо одоо эмч билдэж байгаа тогтолцоо одоо ерөнхийдөө бас жаахан тийм төгс болоогүй байгаа л да. 1990 оноос хойш одоо Монгол улс чимч нараа одоо резидентийн сургалтаар бэлддэг болсон. Тэгэхээр одоо жишээ нь одоо яг энийг ер нь бүтээрэл мэдчихэе. За одоо Америкт ч юм уу Солонгост одоо мэсслийн имч одоо болохын тулд 4-5 жил сурж байж диплом авдаг. За манайх бол энэ хугацаа богинохон 1.5 жил, 2 жил. Тэгээ ингээд үзэх юм бол яг ихэр тэр хүмүүсийн үтж байгаа үндсэн одоо имч болох тэр хөтөлбөрийг манайхан бол одоо тэр хугацаанд бол шахаж үтж байгаа байхгүй. Тэгэхээр энэтэй холбоотойгоор ерөнхийдөө яг хэв зүгээр энэ бол маш том асуудал. За тэгэхээр энэ дээр одоо жишээ нь одоо Монгол улсын одоо хэмж билдэж байгаа маш олон сургууль байна. Тэндүү олон сургууль байгаа байхгүй. Тэгэхээр ангаах ухааны дээд сургууль их сургууль байгуулна. Тэгээ тэр өөрөө хүний хэмж их хэмж билдэнэ гэдэг асуудал бол ерөөсөө төрийн бодлогоор зохицуулаад тодорхой тооны чанартай хэдэн сургууль төр өндөр түвшний цөөхөн инженерийг билдэж гаргаж явах хэрэгтэй. За өнөөдрийн байдлаар одоо 100,000 хүнд ногдох хэмжээний тоогоор манайх бол их өндөр явж байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр энэ бакалаврын төвшингийн сургалтын чанарыг одоо зөвхөн нэг бизнес талаас нь харахгүйгээр энийг одоо зохицуулт хийж байгаа. Илүү ёстой. Тийм, тийм. За дараад нь яг хөөхөр ингээд яг хүний эмчийн диплом авлаа. Дараад нь төрөлцсөн нарийн мэрэгжлийн одоо мэрэгжил эзэмших хугацааг бид нар уртсах хэрэгтэй. Шинэ одоо нэслэлийн эмч байт юм уу? Би одоо өөрөө улс оншлохоны эмчилтэй. Одоо манай одоо мэрэгжлийг эзэмшиж байгаа юм одоо манай улсд бол 1.5-2 жил сурж байна. Аа тэгвэл өндөр хугацаанд бол 4-6 жил суралцаж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хугацааг бид нэг л одоо дэлхийн одоо шиг одоо хандлахын дагуу энийг уртсах ёстой. Одоо ингэж байд дараад нь одоо сайн эмч бэлтгэгдэнэ. Тэгэхээр яг хуу ерөнхийдөө яг хуу зүгээр тэр одоо энэ их эмч бэлтэж байгаа. Яг одоо тэр төрөлцсөн нарийн мэрэгжлийн эмч бэлтэж байгаа сургуультан дээр бид нэр яхан шинжилгээх юм асуудал бол гарцаагүй байгаа. Тэгэхээр ерөөсөө энэ Монгол улсын эрүүл мэндийн салбарт тулгамдсан энэ асуудлуудыг одоо шийдэх юм тулд хувийн хвшлийнхаа эмнэлгүүдийг одоо хувийн хвшлтэй бид нар тодорхой ачаа өгөх одоо өөрөөлөх нь зөв гэсэн тийм би одоо юу барьдаг аахгүй бодлого.
Өдөр тутам яг одоо жишээлбэл интернет эмнэлгээд бол харьцан гоо шинээр үйл ажиллагаа явуулж байгаа. Гэхдээ хөрөнгө оруулалт маш сайн хийгдсэн. Яг өдөр тутам гардаг одоо хүндрэл юм уу эсвэл өдөр тутам гардаг олд амжилтуудаа таас хуваалцахгүй. Яагаад гэхээр Монгол бидэг боловсон хүчнийг яг тэр дутагдаад байгаа технологийн авшигад ер нь ямар хуу хүндрэл гарч ийн. Эсвэл энэ маань үнэхээр бас яг түрний ярдгаар боломжтой болоод явж байна. Тэгэхээр одоо интернет эмнэлгийн хувьд дид бүтцээ түнхээр одоо болооны орны өндөр түвшний дид бүтц бий болсон. Тэгэхээр барилга байгууллагын одоо байдал, технологийн шийдэл, мэдээллийн технологийн шийдэл, орчлон амжилтгийн технологи бол альж болооны эмнэлгээс дутхаадгүй бий болсон. Гэхдээ эцсийн эмнэлгийн одоо үйл ажиллагааны үр дүн бол мэрэгжлийн баг тэнд ажиллаж байгаа багийн хамт олны хамтын ажиллагааны үр дүн. Тэгэхээр энэ хугацаанд бидэнд юу ажиллаж гин гэвэл одоо энэ өндөр технологийн чанартай тусламж үйлчлэхээ гэдэг чинь бүхэл имлэгт явагдаж байгаа үйл ажиллагаа одоо энэ ажил бол тодорхой стандартын дагуу явагдана. Яагаад гэвэл имлэг өөр маш өндөр эрсдэлтэй орчин. Тэгэхээр тэнд имчилгээ үйлчлэгээ авж байгаа тэнд ажиллаж байгаа хүмүүс энэ олон эрсдлээс хамгаалагдах ёстой. Энэ эрсдлийг хамгаалах нь тэнд стандартууд. Тэгэхээр дэлхийн төвчөнд одоо чанартай тусламж үйлчлэгээ өвчтний аюулгүй байдлын стандартууд аль хэдийн туршигдаад аль нь одоо best practice болсон гэдэг нь гарцсан түгээмэл ашиглагдаж байна. Тэгэхээр манай хамт олон бол тэр стандартыг одоо мэдэх, тэрнийхээ дагуу үйл ажиллагаагаа явуулах, одоо оншлогоо эмчилгээгээ нотлохон цөөрэлсэн одоо сүүлийн үеийн дэвшилтэд одоо хамгийн үр дүнтэй одоо гаж нөлөө багтаа одоо тэр үдирдэмжийн дагуу явуулна гэдэг маань эргээд бид нар өөрсдөө мэрэгжлийн одоо мэдлэг ур чадвараа ахиулах дээрээс нь одоо тэрийг өдөр тутамдаа одоо мөрдлөг болгож ажиллах одоо тийм ажлын сахилгах бат хариуцлага нэлээд одоо шаардлагатай байна. Тэгэхээр энэ эргээд хүний хөгжил байгууллагын одоо соёл харилцаа хандлагыг одоо өөрчлөх асуудал яригдж байгаа болохоор энэ нэлээд хугацаа ордог. Гэхдээ энийг ингээд тууштай мөрдлөг болгоод болсон үчнээс сургаад өөртөө өдөр тутам хянаад цас талруулаад явах гэдэг нь бол өдөр ирэх тусам өрөөгөөч өгч байгаа. Нэг талаас өнөхөр сонирхолтой юм. Яг тэгэхээр хаана тухайн одоо үйл ажиллагааны модель нь ажиллаж байна? Тэрийг нь бусад газруудад хуулбарлаад яваад иж боломжгүй. Яг адилхан асуултыг хэрвээ тань тавьвал үйл ажиллагаа жигдэртлээ ямархуу? Тийм, ерөнхийдөө бол ийм байна. Сая одоо тэр боломжтой захирлын ярьсан асуудал нь шүү дээ. За одоо ингээд Монгол улс дэмжлэлж оншлох боломжгүй гэсэн 27 өвчин чагсаалт 2013 онд байсан. За одоо энэ бол 33 өвчин болсон. Монгол улсын эрүүл мэндийн салбарт дэмжлэлж оншлох боломжгүй. Тийм учраас одоо засгийн газрын гишүүн тодорхой хэмжээний одоо эрүүл мэндийн асуудал хариуцсан төрийн сайтын одоо багцаас тодорхой мөнгийг өгөөд гадагшаа одоо дэмжлэг нь явж байгаа. Тэгэхээр ерөөсөө энэ Монгол улсын эрүүл мэндийн салбарт тулгомдсон энэ асуудлуудыг одоо шийдэхин тулд хувийн хвшлийнхаа эмнэлгүүдийг одоо хувийн хвшлэлтэй бид нар тодорхой ачаа өгөх одоо өөрөөлөх нь зөв гэсэн тийм би одоо юу барьдаг аахгүй бодлого. Тэгэхээр жишээ нь одоо гранд мед эмнэлэг гэхэд одоо мэдрэлийн язгуурын дарагдлын өвчин гэж өвчин байна. Одоо энэ өвчнийг одоо бүрэн эмчилдэг болсон. Тэгээд тэр жагсаалтнаас энэ өвчин хасагдсан. Гэр манай улсад одоогоор эмчилж за эсвэл оншилж чадахгүй байгаа 32 төрлийн өвчин эмгэг байдгийг дотоод энэ үйлс болцоонд тулгуурлан гадаадаас нарийн мэрэгжлийн эмч ажилтнуудын баг ажилуулан шийдвэрлэхээр салбарын ам ажиллаж байгаа гэдэг мэдээлж байна. Харин эрүүл мэндийн хөгжлийн төвийн 2013 онд эхлүүлсэн сулхагаар Монголд эмчлэх боломжгүй өвчин юм уу гэсэн учраас гадаадад оншлуулах эмчлүүлэх шаардлагатайсан иргэдийн хамгийн эхний байр нь 17.5% үзүүлэлтгээр төрөл бүрийн хавдар бичигдсэн байна. За мөн зүрхний төрлийн болон олдмол гажиг, эргэтэн суулгах мэс засал зэрэг ихний 5 баримт чагсаж байна. Бусад шалтгаанд мэдрэлийн тогтолцоо зүрх судасны өвчин хамгийн өндөр хувийг эзэлж байна. Тэгэхээр энэ дундаа гадаадад эмчлүүлэх шаардлагатай болсон иргэдийн төөр суулгаанд хамрагдсан нийт 422 иргэдийн цөөнгөө хувийг бүгд тгээс 15 насны ангилыг бол хүүхдүүд эзэлж байгаа. За мөн 16-аас 39 насны залуучууд 36.9%, 40-49 насныхан 19.18.7% зарим 50 ба
түүнээс дээш насныхан 23.8% хэзэлж байгаа байна. Тэгвэл дотоодод оншилж эмчлэх боломж олохгүй байгаа иргэд аль улсыг хамгийн ихээр зорчих хүсэлтэй байна вэ гэдэг дээр хийсэн судалгаа гарах юм бол 2014 оны гадаадд эмчлүүлэх шаардлагатай иргэдийн судалгаагаар хамрагдсан иргэдийн нийт 61.1% буюу дийлэнх нь бүгд найрамдах солонгос улсыг нэрлсэн байхад 12.5% хэдтийг 6.1% энэтхэг улсыг зорих хүсэлтэй гэж. Ингээд одоо үндэсний компаниудын байгуулсан томоохон имлэгүүд одоо ингээд энэ бүр одоо өндөр технологи шаардсан маш одоо үнэтэй багц тоног хөрөнгө шаардсан за нарийн мэрэгжлийн одоо боловсруу хүчин шаардсан ийм имиг одоо ингээд хувийн хвчлүүдэнд танах одоо энийг хий. Ер нь энийг хийвэл зүгээр ингээд сайхан яриад ингээ одоо хөчөө бол зүгээр байна. Дараагийн сэдвээр орох нэг зүйлийг бас товчхан асуу гэж бодоо. Мэдээж ерөнхий асуултанд хариулах хэцүү байдаг. Гэхдээ оролдоод үзье. Хөрөнгө оруулалт хангалттай байгаа нөхцөлд тодорхой хэмжээний одоо юу ч гэдэг үнэтэй эмнэлгийн багаж төхөөрөмж дэд үтсийг нь оруулаад ирсэн нөхцөлд дотооддоо бол шингээгээд тэрийг үйл ажиллагаанд ажигдруулаад явах ер нь боломж байгаа юу? Боловс хүчний талаас тэр мөн дотоод нөхцөлөөс болцсон өнөдр. Ээ боломж байгаа. Одоо хөрөнгө оруулалтын асуудлыг шийдэх юм шийдчихэд дараагийн асуудал бол одоо тусламж үйлчилгээг чанаржуулах тухай. Түүнээс одоо Монгол улстай имлэгийн тоо одоо имлэгийн одны тоо хэмжээг ингээл мэржлийн одоо босоо хүчний тоог аваад үзвэл хангалттай байгаа харагддаг. Гэсэн хэдий ч энэ нь одоо чанарын асуудал яригддаг. Тэгэхээр чанартай тусламж үйлчилгээ одоо орчин үеийн өндөр нарийн технологийн одоо имчилгээ уншлагыг одоо бий болгох шаардлагатай. Энийг одоо хүнний асуудал нь шийдэгдвэл шийдэгдэх асуудал. А энэний дараагийн асуудал бол за чанартай тусламж үйлчилгээ бий болгочлоо. Энэ тусламж үйлчилгээг яаж одоо хүн арт одоо хүртээмжтэй болгох вэ? Одоо газар зүйн байшлын асуудлаас болоод ч юм уу эсвэл хөрөнгө санхүүгийн одоо чатхаас холбоотлоо хүн болгонд төрүүлжлэг авах одоо боломж гарахгүй. Тэгэхээр энэ асуудлыг одоо төр засгаас бас шийдвэрлэх хэрэгтэй. Одоо энэ эргэлтнүү даатгалын асуудал нэлээд одоо ачаал бүтэлтэй байна. А нөгөө төгөөд Монгол улс өөрөө энэ хүн ам цэн жижиг зах зээл болохлээр одоо энэ бүх нарийн мэрэгжлийн тусламж үйлчилгээг одоо Монгол улсад одоо үзүүлэх шаардлагатай гэвэл бас асуудалтай. А ягд бол ховор тохиолддог өндөр технологи, өртөгтэй технологи, нарийн мэрэгсэн боловсруу хүчний чадах шаарддаг тийм имчилгээ оншлогоог одоо жилд хэдхэн цөөхөн тохиолдол имчилх гэж энэ хөрөнгө оруулалт ихлээр эдийн засгийн өрөөгөө ч юм уу та. Тийм болохлээр бол зарим ховор цөөн тохиолдог маш өндөр нарийн мэрэгжил шаардсан имчилгээ үйлчлэхэд бид гаднаас утсаас болж явах хэрэгтэй. Угаасаа социализмын үед Монгол бас бүх одоо нарийн мэрэгжлийн тусламж үйлчлэгийг үзүүлж ирээгүй. Одоо хуучин социалист орнуудад одоо тодорхой чиглэлүүдээр бас ингээд хөгжтөн илгээдэг байсан. А өнөөдөр одоо энэ зах зээлийн нэг юмд шилжснээр энэ асуудал жоохон замраагаа алдсан. Тэгэхээр манай иргэд одоо усан тайсан чулуу шиг л болсон. Одоо хэрвээ Монголд энэ тухайн тусламж үйлчлэгийн байхгүй эсвэл одоо ингээд чанарын шаардлагыг хангахгүй асуудалтайгаа тохиолдолд хүмүүс хаашаа явахыг мэдэхгүй энэ олон тусламж үйлчлэгээ гадагшаа зуучилж байгаа агентлагаас дамжиж илүү хөрөнгө мөнгөний одоо зардал гаргаж дээрээс нь бас тэр олон оновчтой одоо эмнэлгийн байгууллага дээр очиж чадахгүй. Тэгэхээр энийг бас төрөөс бас нэлээд одоо сайн зохицуулахын зүйд ялангуяа даатгалын тогтолцоо одоо улсын хувийн даатгалын тогтолцооны нилийн үр дүнтэй ажиллаад эхлэх юм бол энэ асуудал бас өөрөө аажмаар шийдэгдэх болно. Тэгээ ер нь одоо дэлхийн нийт эрүүл мэндийн салбартаа хөгжлийн чиг хандлагыг харах юм бол эрүүл мэндийн зардал одоо жилээс жил эрчимтэй өссөд л байгаа. Тэгэхээр альч улс орон төр нь дангаараа одоо тусламж үйлчилгээний ачаалал дах боломжгүй болсон үе. Тэгээ одоо энэ хөгжил юг харуулж байгаа угаас хүссэн хүсээгүй одоо эрүүл мэндийн одоо энэ хувийн салбарыг идэвхтэй оролцуулж энэ дат энэ ачааллыг хуваалцахгүй бол улс энэ ачааллаа даахгүй одоо үе ирсэн байгаа. Тэгээ ялангуяа технологийн шинэчлэл, шинэ одоо онцлогоо имчилгээний аппарат, тоног төхөөрөмж, имчилгээний одоо ийм гарч ирсэн энэ үр бас эргээд өртгөн нэлээд нэмэгддэг. Тэгээ манах шиг энэ жижиг зах зээл тус оронд бол энэ тусламж үйлчлэгийг үзүүлэх хэлэн бас үнэхээр одоо өртгөн илүү өндөр тусч байна. Яг бол бидний авч байгаа бүх юм ил дийлэнх одоо технологи одоо ийм имлэгийн хэрэгслээ гаднаас худалдаж авч байна. А тэгээ энэ чиглэлээр одоо төр засгаас бас тодорхой одоо дэмжлэг үзүүлэхгүй бол эргээд энэ өртгөн одоо үйлчлэгээ авч байгаа хүн дээр буух гээд байгаа. Яг гэвэл энэ өөрөө угаас өртөг өндөртэй болох. Тэр өртгөн тооцоод аваад ингээд
үйлчлэгийн төлбөрөөр хаалт өгөөд харьцангуй өндөр болсоо та. Тэгэхээр энэ дээр бол даатгалын тогтолцоо маш чухал үүрэгтэй. Энэ хүмүүс буюу цалингаас эрүүл мэндийн даатгал дунджаар жил 400 мянган төгрөг төлж байгаа хүмүүс бол нийт эрүүл мэндийн даатгалын сангийн 86% бүрдүүлээд үйлчлэгийнх нь 28% авчих. Тэгэхээр нэг одоо эрүүл мэндийн даатгал шударгаар төлдөг хүн бол хоёр одоо иргэний зардлыг дааж явж байгаа буюу шударга бус систем л явж байгаа. Түрүүн та бас их гол чухал тоонуудыг хэллээ л дээ одоо 1 2 3 гэд тодорхой өвчлүүдэр Монгол улс дэргүүлж байгаа гэж эрсдэл өсөд өгдөг. Бас түрүүн бас удармаа цэгтлээ хэлснээр эмнэлгийн технологи үйлчлэгээний зардал өсөд өгдөг. Тэгвэл эрсдэл өсөд байгаа зардал бас дагаж өсөд байгаа нь ерөн санхүүгийн ямар шийдэл байгаа. Түрүүнд ярьдаг даатгалын тогтолцоонууд бол танаас маш олон төрлийн ерөн хэний ч бас орж чадахгүй байгаа тийм салбаруудаар ороод байгаа шүү дээ. Яг уу тийм тэр асуудлыг ярихаас өмнө таны түрүүн бас хөндөж байгаа нөгөө хөрөнгө оруулалт байлаа гэдгийг хөгжих юм уу энэ салбар чинь гэдэг. Энд дээр бас нэг өөр юм бодлоо хэлье гэж бодож байгаа. Ер нь энэ шин шилдэг эмчилгээний технологи, онцлогооны арга технологиг одоо Монгол Улс зохион байгуулалтаар нэвтрүүлдэг. Тусгай одоо агентлаг байхгүй бол зүгээр эмнэлгүүдтэй эмчнэрт найдад ажих юм бол энэ бол хэзээч явахгүй л дээ. Тэгээ би өөрөө жишээн дээр хэлэхэд би 2000 онд хотоодны шархтай гэж онцлогдвол тэгэл зүгээр надад антибиотик бичиж өгөөл явуулж байгаа шүү дээ. Хамгийн сайн эмчнэр. А би өөрөө интернетээр ороод хотоодны шарх бол одоо тухайн үеийн Монголын эмчнэрийн ойлгодог байсан шиг сэтгэл санаанаас олж үүсдэг биш. Энэ бол хелико гэж бактериас үүсдэг. Тэр нь 97 онд 2 эрдэмтэн Нобель авцсныг би Монголын эмчнэрээс төрүүлж мэдээд би өөрөө эмчилгээнийх нь антибиотикын орцоор нь Монголын эмийн санд очиж орцоор нь хайж одоо тэр тэнд заасан Нобелийн шагнал авсан эмчилгээний жорын дагуу өөрөө одоо эмчилгээ өөртөө гаргаад одоо тэр тэг өөргөө эмжилсэн л да. Тэг гэх мэтлэн хөвөний төршлүүд байна. Тэгэхээр ер нь бол манайх энэ нэг орс суйртай. Одоо өнөөдөр орчин үед эрүүл мэндийн ухаан бол хаана хөгжиж чинь тий орсод л биш. Тэгэхээр энэ орс суйртай орсоор одоо хүний гавлын ясан эд анги зээжлээ суулждаг энэ юмнаас одоо шилжмээр байна. Одоо 25 жил болчлоо. Тэг би бол энэ богино хугацаа гэдэгтээ бол ер нь санал нийлэхгүй байна. Юу ч хийхгүй бол ямар ч хугацаа маш богино хугацаа. Юм хийвэл ямар ч хугацаа маш урт хугацаа болж хүрэх боломжтой. Тэгэхээр ер нь энэ бодлого зохион байгуулалт ер нь энэ эрүүл мэндийн дэд утс гэдэг юм аа бол нэгдсэн зохион байгуулалтаа харж чадахгүй л яваад байгаа юм гэж харж байгаа. За эргээд таны сүүлийн асуудал руу одоо ороход ер нь одоо эрүүл мэндийн даатгалын тухай хуулийг аваад нээхэр 2 дугаар залтан дээр нь байж байгаа. Эв санааны зарчим гэдэг. За ер нь би сүүлийн үед бол одоо ийм эв санааны ч гэдэг юм уу ийм үг сонсохоор энэ бол цаана ямар нэг буруу зүйл болж гин гэж их харах хэстэн байна гэж бодод. Энэ эв санааны зарчим гэдэг нэрний цаана шударга бус явдлыг нууж байгаа. Шударга бус явдлыг өнгөлн талталж байгаа. Тэгэхээр одоо бид манай эрүүл мэндийн энэ салбарыг шударга бус буюу эв санааны гэж халахвчилсан энэ зарчмаасаа шударга ёсны буюу бид 90 онд үндсэн хууль дээрээ заасан шударга арчсан нийгэм байгуулна гэдэг тэр зарчим руугаа одоо 25 жилийн дараа орох хэрэгтэй гэж бодож байгаа. Тэгээ ганцхан жишээ хэлье. Малчин бол өнөөдөр жилд бол 40 мянган төгрөг төлнө. Эрүүл мэндийн даатгал. Сумын төвд ажиллаж байгаа сумын төвийн одоо засаг даргын тамгын газар бичээч хийдэг. Одоо эмхтэй бол 400 мянган төгрөг төлнө. 10 дахь илүү төлнө. Яг адилхан үйлчлэг аа. Тэгэхээр энэ бол шударга бус явдал. Хин одоо малчин бол гээд хин засаг даргын сумын засаг даргын тамгын газар ажиллагсан юм тийм ээ. Энэ бол хувь хүний эрх чөлөөний асуудал. За хоёрдугаар асуудал. Энэ одоо нөгөө сумын төвд ажиллаж байгаа бичээч бүсгүй те. Энэ хүмүүс буюу цалингаас эрүүл мэндийн даатгал дунджаар жил 400 мянган төгрөг төлж байгаа хүмүүс бол нийт эрүүл мэндийн даатгалын сангийн 86% бүрдүүлээд үйлчлэгээнийх нь 28% авчих. Тэгэхээр нэг одоо эрүүл мэндийн даатгал шударгаар төлдөг хүн бол хоёр одоо иргэний зардлыг дааж явж байгаа буюу шударга бус систем л явж байгаа. Тэгээ эн чинь өөрөө эргээд нөгөө эдийн засгийн дэд үтц гэдэг юм нь эрүүл мэндийн салбар дээр алдагц. Ер нь юмыг анхаас нь л буруу хийчихвэл тэгэл буруу л явна шүүд. Тэгээ өнөөдөр тэр нь энэ үйлчлэгээний чанараар нь илэрч байгаа юм л да. Тэгээ үйлчлэгээний чанар дээр би дахиад одоо энд манай хоёр том эмнэлгийн захирал ирсэн учраас бас надад бас санаа оноо хэлэх байх гэж бодож байгаа.
Тэгэхээр дэлхийн эдийн засгийн форумоос танилцуулт өрсөлдөх чадрын тайлангаас харахад Монголоос 2015 онд эрүүл мэндийн салбарын үзүүлэлтээр дэлхийн 140 улс орноос 97-рт бичигдсэн ба за Монголын хувьд Африкийн зарим орнд тохиолдог гоц халдварт өвчнүүд бүртгдэг байгаа нь энэ үзүүлэлтийг нэлээд одоо эрэг гаргахад нөлөөлсөн бол сүрэгийн өвчлөөр дэлхийн 140 улс орноос 116-рт боيو нэлээд тааруу нөлөө авсан байна. За гэхдээ хүний дархлах хамсалын вирусын өвчл хамгийн багатай улсын ихэнд бичигдэж байгаа нь бас сайн үзүүлэлт болсныг дэлхийн эдийн засгийн форум онцоллоо. Монголсад эрүүл мэндийн тусламж үйлчлэгийн засаг захиргааны бүтцэд суурилаад улсын аймгийн дүүрэг болон сумын гэсэн гурван түвшингээр болох хүн амд хүрч байгаа. За улсын харилцаа эмнэлгийн тусламж үйлчлэгээс гадна хувийн хөшлийн хөрөнгө оруулалт эрүүл мэндийн үйлчлэгээнд бол хийгддэг. Үн толботоогоор нэг хүн амд ногдох одоо эрүүл мэндийн тусламж үйлчлэгээний хүртээмж нэмэгдэж байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага онцолсон сүүлийн 5 жилийн судалгаанаас харахад Монгол 100,000 хүн амд тутам 68.1 орн ногддгоо гэсэн судалгаа гарсан байна. Хэдийгээр энэ мэтээр одоо эрэг нөлөөллүүд гарч байгаа боловч хувийн эмнэлгүүд зөвшөөрлөхгүйгээр үйл ажиллагаа олж байгаа эмнэлгүүд за уламжлалт эмнэлгүүд лабораториуд маш олноор нэгдэж хяналтгүй ажиллаж байгаа нь үйлчлэгээний чанар үнийн асуудлын зохицуулалтанд хүндрэл үүсгэсээр байгааг дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тайланд онцолсон байна. Энэ судас бөглөх өвчин гэж байна. Манай зүрх судасны өвчл бол хамгийн их нас оролтын том шалтгаан. Жилд 60,000 гаруй хүмүүс бол зүрх судасны өвчлөөс нас ордог. За зөвөр миний хардж байгаа бол энэ 50% нь зүрх судасны одоо нас оролтын хамгийн бага нь 50% нь цус бөглөх одоо өвчнөр өөд болдог. За энэ дээр бол манай хам мэдээж судалгаа модлогоо байхгүй шүү дээ. Цагаан суудаг гэж. За энэ судас бөглөх өвчин гэдэг имийг одоо тэр чинь ингээл гинт тарих цус арвал юм уу зүрхэн хаагдал ирж шүү дээ эмлэгт. Ямар ч арга хэмжээ байхгүй. Тэгэд өхүүлнэ. А тэрэнд арга хэмжээ авдаг эмчилгээ нь байна. Тэр нь бол одоо цусны бүлгэнлийг задладаг эмчилгээ нь Альтеплаза гэдэг олон улсын нэршилтэй эмэн тарилга нь байж байна. Тэрийг авчраад ерөөсөө судас руу шахаад л нөгөө бүлэнгийн задлаад тэр хүн одоо хөлн дээрээ босох магадлал 80%. Манайд бол энэ 80% магадлалыг алдаад одоо өхүүлж байгаа. За энэ одоо тарилга хэд юм бэ гэхээр энэ бол 2 сая төгрөг нүдтэй. 2 сая төгрөг нүдтэй. За Монгол улс даяар одоо чинь танаа эмчилгээтэй төвн танаа эмчилгээтэй төвн гэдэг ер нь бол 10 ширхгээс илүү байхгүй 10 ширхгээс шүү те. Тэгэхээр энэ маань юуг харуулж байгаа вэ гэхээр шударгаар ер нь 400 сая төгрөг сар болгон төлөөд одоо шударга иргэн бол те. А амьдралынхаа турш нэг 40 орчим сая төгрөг төлж байгаа. Эрүүл мэндийн даатгалын санд. Тэгэд зүрх нь хаагдаад эмнэлэгт очиход ягаад нэг 2 сая төгрөгийн өмтэй тарианд байдгүй хөхт юм бэ гэдэг ийм маш том одоо зарчмын болон логикийн асуудал бол асуудал явж орж байгаа. Тэгэхээр энэ эрүүл мэндийн даатгалын буюу эдийн засгийн дэд хүч системээ шударгасны зарчим руу нөрүүлээ. 40 сая төгрөг төлсөн хүн эмнэлэгт яваад зүрх нь хаагдах гад хамгийн нас оролтын номер нэг шалтгаан гэж шүү дээ. Яваад очихт нь нөгөө Альтеплаза гэдэг 2 сая өмтэй юм нь байж аяа л гэдэг л санаа багт. Яг одоо энэ түрүүн бас 2 цагийн хэсэн дээр дурдтагдлаа. Мэдээж одоо даатгалын хувьд аваад үзэхлээр эмнэлгийн үйл ажиллагаа одоо бусад хөрөнгө оруулалт, бусад санхүүжилтийн нөхцөл болцоог гаргаж өгч байгаа. А өөрөч хэлснээр бол тогтолцоо нь буруу байна. А хэрвээ энийг засахад цөөн зүйлийг хийх шаардлагатай гэвэл тэр нь юунаас эхэлж байна? За хамгийн эхлээд эрүүл мэндийн даатгалын хурамч 4% байгаа. А энийг нэмж болно. 5 юм уу 6 хүртэл нэмж болно. Талын хувийн даатгалын компани төлөх эрхийг иргэнд олох хэрэгтэй. Талын. Одоо би чинь за 4% нэмэхгүй байлаа гэхэд би 4%-ийнхаа 2% нь хувийн даатгалын компанид 2% нь улстай төлөе гэж. За энэ дээр ямар нэгэн ялгууртай төлж байгааг нэг жил хэмжээд аваад. Тэрийг бас нэг жил хэмжээнд одоо яг хөө ив хамтын санааны тэр нэг зарчим нь бол ер нь хадгалагдаж үлдэнэ. Гэтэ дэндүү 80 20 гэдэг бол бас хитэрсэн байна гэж байна. За энийг жоохон тэгшдгийа тий. Одоо ядаж нэг 60 40 болгодог ч юм уу тий. А тэрийгэ засах хэвээр хоёрдугаарт энэ эрүүл мэндийн даатгалын хураамж буюу цалингаас сар болгон төлж байгаа 4%-ийнхаа талын хувийн даатгалын компани төлөө гэж. За энд ямар аргумент байгаа вэ гэхээр а хүн одоо жил 400,000 төгрөг төлдөг байх нь шүү дээ улсын эрүүл мэндийн даатгал. Тэгэ зөрүүлээ хэдэн төгрөгийн үйлчлэг авах вэ гэвэл одоо энэ бол дэлхийд байхгүй л тоо гарч ирнэ юм бол. А энэ 400,000 төгрөгөөр 200 сая төгрөгийн хамгаалтыг хувийн Монголын хувийн даатгалын компаниуд санал болгож байна. 200 сая төгрөгийн хамгаалт шүү дээ. Одоо улсад та төлж байгаа мөнгөө л төл. Тэгэхэд 200 сая төгрөгийн одоо тэр хилэг солиулах мис засал нь байдığım юу гэдэг нь тарихны хүнд мис засал нь энийн даатгалын компаниас даая гэдэг юм. Санлуудыг одоо Монголын хэд хэдэн даатгалын компани гаргацсан юм чинь. Тэгэхээр хувийн сектор өнөөдөр манай энэ хувийн эмнэлгүүд орж ирээд тэр эмчлэгддэггүй эмч одоо өвчний тоог нэгээр цөөлж ийн гэж чинь. Тэгвэл одоо хувийн даатгалыг эрүүл мэндийн даатгалынхаа салбар руу оруулаач. Тэгэхгүй бол одоо болохоо ойллоо гэдэг юм санагдлаа гэж.
Тэгээ хувийн даатгал орж ирж энэ имлгүүд чинь бас эргээд нөгөө төлбөр тооцоог нь хийх боломж нь бас үүсгэ. Нөгөө өсөд байгаа зардал чинь даатгалын компанид ан шүү дээ. Тийм л одоо үнцэн гарцаа одоо. Одоо жишээлбэл хууль эрхцэн үнэхээр бололцоо нь сул байсан тохиолдолд бас бүтээгдэхүүн гаргаад тав хүмүүс зах зээл дээр үйлчлэг явуулахад хэцүү байх л да. Ахт яг одоогийн төвшөнд гаргаад байгаа шинэ бүтээгдэхүүнүүд нь юу вэ? Энчнээс одоо юу гэж хамгийн их талархал хүлээж байгаа нь юу вэ? Яг манай одоо би мандал татхлын туузын дараа. Тэгээ манай мандал татхлаас бол хоёр бүтээгдэхүүн одоо гаргачихад байна л да. Шинээр гэсэн шинээр. Тэг нэг нь бол олон улсын эрүүл мэндийн даатгал байна. За энэ бол нэг сая гаруй төгрөг төлөөд нийтдээ 400 орчим сая төгрөний хамгаалалт дэлхийд даяар хамаардах боломжтой. Одоо нөгөө бидний явж очиж үйлчлүүлэх дуртай бумранг град ч гэдэг юм уу нөө солонгосын имлгүүд очиод хүнд мэс ажилбар хагалгаа эмчилгээ хийлгэж болно. 400 сая төгрөгтэй тэмцэг. Сая гаруй төгрөл төлнө. Сард нэг 100 гаруй мянган төгрөг төлнө гэсэн. За нөгөө нэг бүтээгдэхүүн болохоор жаргалан гэдэг одоо даатгалын бүтээгдэхүүн байж байгаа. Энэ бол дотоодын одоо гранд мед, интермед гэдэг энэ дотоодын бас шилдэг олон улсын технологитой имлгүүдэд 50 хүртэл сая төгрөний одоо эмчилгээ тий сувилгаа авах боломжтой. А жилдээ 400 орчим мянга юу сард бол 40 мянган төгрөг. Тэгээ одоо үнтэй ресторанд ороход нэг стейкний үнэ өрөхгүй л мөнгийг сард төлөөл 50 хүртэл сая төгрөний хамгаалтанд хамрагдах ийм бүтээгдэхүүнүүд одоо гаргачаад ажиллаж байна. Ер нь бол одоо харилцагч нар маш таашааж хүлээж авч бас ихэр сонирхож байна. Гэхдээ эн чинь би бол юу хэлээд тэхвэр улсад тэртээ түрүү 4% төлж байгаа шүү дээ. Нимж дахиад хувийн даатгалд мөнгө төлөөч гэж одоо бүр ийм хийгээд явах юм бэ. Энэ 4%-асаа 2% нь хувьд хүн өөрөө мэддэг болгоч очив л гэдэг. Маш товчхонтой бол сонголтыг нэрэг сонголтын нөгөөчөө өөрсдөө. Ер нь бол энэ даатгалын манай одоо нийгмийн эрүүл мэндийн даатгалд одоо бас нэлээд одоо асуудлууд байдаг. Тэгэхээр одоо энд дүрдэгдсэн одоо хөрөнгөлийг цөөхөн одоо хитэн ажиллаж байгаа хүмүүсээс л олж авч яаг юм. Итөө тэр авч байгаа нь бол бас 100% тэр хөрөнгөлөө цуглуулж чадахгүй. Улсаас тааж байгаа одоо тэр төлбөрийн хэмжээнд бас яг бод зардалтайгаар харьцуулбал харьцангуй бага байдаг. Та бүхэнд зүгээр асуухад одоо яг энэ даатгалын системтэй холбоотой яг одоогийн байдлаар бодтой байдлыг яаж явж байгаа. За энэ дээр би нэг юм хэлье гэж бод чинь одоо энэ ганц зэргийн хэлж байгаа одоо эв санааны нэгдлийг одоо дэмжихгүй нэ гэдэгт би санал нийлэхгүй байна. Яагад гэвэл өнөөдөр манай нэг бид чинь хөгжиж байгаа улс орон ядуурлын түвшин өндөр байна. Тэгэхээр үнэхээр энэ хүн артаа одоо шаардлагатай тусламж жүйлчлэгийг одоо цаг алдалгүй хэрэгжих явах бол бидний одоо нэг одоо шийдвэрлэх асуудал. Тэгэхээр энэ эв санааны нэгдлийн энэ нийгмийн эрүүл мэндийн даатгалын тогтолцоо байснаар бид энэ хүнд шилжилтүүдийг бас тодорхой хэмжээнд одоо амжилттай даван туулсан. Тэг эргээд одоо манай хүн амын үзүүлэлтийг харах юм бол одоо улс орны эрүүл мэндийн байдлыг тодорхойлдог хэдэн үзүүлэлтүүд байдаг. Тэр үзүүлэлтүүд маань тасалдгүй одоо сайжирсаар ирж байгаа. Хангалттай биш. Тэгтээ бол сайжирч байгаа. Тэгэхээр бол зөвхөн одоо төлбөрийн чадвартай хүмүүс нь одоо хувийн даатгалд одоо үйлчлэгийг авах боломж айдлаад чадваргүй даатгалын хураамж төлөх чадваргүй хүмүүс тэр эрсдлийг бид одоо бас зохицуулахгүй явж болохгүй. Энд чи одоо нийгмийн үнц зүйн асуудал бас одоо хөндөгдөд ирлээ тийм. Тэгэхээр одоо хатуулган хэлсэн болохоор сонголтын эрдэмтд болгоё л гэсэн тийм байна. Тийм. Тэгээд одоо юу ажиглагдж байгааг бол одоо хувийн одоо мандал шиг даатгал одоо л гарч ирж байгаа. Энд чин бас л хөгжлийн жамаар л явж байна. Яагаад гэвэл хувийн имлгүүд альтернатив үйлчлэгээ үзүүлэх имлгүүд бий болоогүй. Бүх үйлчлэгийг улсын имлгүүдээс авч яхад угаасаа хувийн эрүүл мэндийн даатгал одоо хөгжих юмш боломж байхгүй. Тэгэхээр энэ хөгжлөд байгаад хувийн имлгүүд бий болсноор даатгалын тогтолцоо бас одоо ихчлэнтэй хөгжиж явж байна. А ер нь бол энэ даатгалын манай одоо нийгмийн эрүүл мэндийн даатгалд одоо бас нэлээд одоо асуудлууд байдаг. Тэгэхээр одоо энд дүрдэгдсэн одоо хөрөнгөлийг цөөхөн одоо хитэн ажиллаж байгаа хүмүүсээс л олж авч яаг юм. Итөө тэр авч байгаа нь бол бас 100% тэр хөрөнгөлөө цуглуулж чадахгүй. А улсаас тааж байгаа одоо тэр төлбөрийн хэмжээ нь бас яг бод зардалтайгаар харьцуулбал харьцангуй бага байдаг. А улс хувийн хөвшлийн байгууллагуудын одоо нөхөн төлбөрийн санхүүжилт одоо төлбөрийг ялгууралтай авч үздэг. Одоо улсын имлэгт үзүүлэхлээр арай өндөр түвшин. А яг адилхан үйлчлэгээ хувийн имлэгт очиад авах хэлээр нөхөн олгоод арай бага хэмжээтэй байх жишээ. Тэгэхээр хэмжээ. Тийм бага бах жишээтэй тий.
Тэгээд дээрэс нь улс одоо санхүүжүүлдэг тодорхой эмнэлгийн тусламж үйлчилгээнүүд байдаг. А яг тэгэд тусламж үйлчилгээг хувийн эмнэлэгт үзүүлэхлээр тэр улсын төсөв санхүүжилт одоо олгодгоо. Тэгэхээр энэ одоо энэ асуудал нь эргээд энэ салбарт одоо өрсөлдөнт орчин бий болоход саад тодорхойлдог. А тэгэхээр энэ үр дагавар нь болохоор тусламж үйлчилгээний чанар, тусламж үйлчилгээний одоо бас хүртээмжтэй байдал сөргөөр нөлөөлөд байгаа. Тэгээд бас юуг харж ингэвэл хувийн эрүүл мэндийн дадгал одоо ингээд хүчж яг манай эмнэлгийн жишээнд одоо би яаж харж байна гэхээр өнөөдөр манад одоо 10% эрүүл мэндийн дадгалын байгууллагатай гэрээт ажиллаж байна. Үүнээс одоо 8 гадаадын дадгал, 2 дотоодны хувийн дадгалтай ажиллаж байгаа. Тэгээд энэ гол нь шууд төлбөр тооцоо хийх одоо гэрээ хийсэн байна. А гэхдээ энэ одоо дадгалтай хувийн дадгалтай хүмүүс бол манай дүүшлүүлж байгаа нийт үйлчлүүлэгчийн зөвхөн 3% бүртүүлж байгаа. А яванда энэ одоо нэмэгдэн энэ нэмэгдсэн эргээд одоо энэ үйлчлэгээ үзүүлж байгаа эмнэлгүүдийн одоо өөртөө бас чадхаа бэхжүүлэх технологийн шинжилгээ хийх одоо энэ бүхт нь бас одоо хөшөөрөг болж хүчжих ёстой гэж харж байгаа. За тэгээд бас одоо ингээд том зурга харах юм бол өнөөдөр бид нар мэдээллийн эрин зүйд амьдарч байгаа болохон мэдээлэл технологийн одоо шийдэл эрүүл мэндийн салбарт нэлээд одоо эрчимтэй нэвтрээд ирж байгаа бус улс орнууд одоо телемедицин теле хангах гээл одоо mobile health гээл одоо гар утсаар дамжуулж тэгэхээр манайх шиг ийм уужим нутагта цөөн тархсан одоо хүн амтайгаа зэрэг энэ бол маш олон эдийн засгийн одоо илүү хэмнэлт гаргасан энэ эрүүл мэндийн тусламж үйлчилгээ чанартаа энд төвлөсцөн тусламж үйлчилгээг хөдөө орон нутгаар түгээхт бол маш ач холбогдолтой. Энэ дээр ингээл нэг жишээ аваад хэлэхэд манай одоо салбарт сайн юмнууд явагч байна гэвэл явагч. Одоо манай улсын 3 дугаар шаардлын нэгжид имлэгтэр одоо 13 дахь жилдээ телемедицины төсөл хэрэгжээд зүрх судасны өвчин эмгэгийг одоо онцлох имчлэх одоо өндөр нарийн мэдрэлийн тусламж үйлчилгээг хөдөө орон нутгийн одоо мэдрэлийн багт үзүүлэх энэ үйл ажиллагаа маш одоо амжилттай хэрэгжиж байгаа. Ямар сайндаа Люксембургийн засгийн газар одоо энэ санхүүжилтөд доктортой одоо үргэлжлүүлэлт энэ хөрөнгө оруулалтаа хийсээр байгаа. Яг л энэ өөрөө нэлээд үр өгөөж өгч байгаа. Иргэд одоо үйлчлүүлэгч хотлоо явахад зардлын бууруулна. Тэнд ажиллаж байгаа мэдрэлийн багт бас мэдрэлийн дэмжлэг үзүүлнэ. Сургалт одоо чадахын бичүүлэхэд ач холбогдолтой. Одоо энэ ингээ зүрх судасны одоо зүрхний эдгэм судасны нарийнслын одоо өвчнүүдээр гэл одоо яг зэрэг асуудал яригч байна. Тэгээд сая мянган сорилын сангийн төслийн хүрээнд бол гутаар имлэг маань одоо ашгүй нэг одоо шаардлагатай тоног төхөөрөмжтэй бий болгож энэ дид бүтэц одоо холбогдох тасгийн нэг ч одоо болсон хүчний бэлтгэл боломжийг бүрдэж бид одоо улсын хэмжээнд 24 цагийн турш одоо энэ асуудлыг шийддэг төв тэнд одоо бас нэлээд амжилттай ажиллаж эхэлж байгаа. Тэгэхээр баг ч гэсэн энэ айчлууд сайжралт бол явсаар байгаа. А гэхдээ өнөөдөр 21-р зуунд одоо ганц зөв шиг ийм боловсролт educate эрүүл мэндийн тухай одоо интернет ороод бүх мэдээлэл аваад эмчээс илүү одоо өөрийнхөө одоо асуудлаар одоо мэдээлэл авчиад эмчнээрээ ирээд челленж болдог одоо тийм үе ирсэн байгаа. Тэгэхээр энэ мэрэгчлэр ажиллаж байгаа хүмүүс бас аюу амаргүй. Гэхдээ одоо өөртөө маш хурдтай одоо боловсруулах тийм шаардлага тулгарчаад байгаа. Ер нь бол гадны олон улсын тусламжийн байгууллагууд ирэхээр Монголд л юу гэдэг вэхээр та нар бол одоо ядуурлаа буурал эсвэл та нар одоо хаанагч Африкийн нэг улстай харьцуулахад танай эрүүл мэнд гоё байна гэдэг дандаа ийм ямар одоо хүмүүсийн тархийг буруу тийш нь угааж яана л та. Төрөний бас таны хэлдгээр бүх зүйлийг одоо хандлага өөрчлөх ёстой гэж нэг зүйл таваас төрүүлээ маш хоновчтой санагч. Яагаад гэвэл үнэхээр Монголын хувьд бол харьцуулалт маш их байна л да. Америк, Англиг л аваад үз. Америк бол даатгалгүй бол та хинч биш. Англиг аваад үзье үнэхээр бүхэн автоматар даатгагдсан. Гэхдээ дарааллаасаа шалтгаалаад хүлээж явахдаа одоо тодорхой хэмжээний эрсдэл үүсдэг. Тэгэхээр даатгалын зохицуулалт, хөрөнгө оруулалт хичнээн мөнгөтэй байгаа ч гэсэн шийдэж чадахгүй зарим улсуудын Англи, Америк шидэхгүй байхад хөрөнгө оруулалтаар бид нар бол шийднэ гэж худлаа шүү дээ. Ингээ хараад үзэхлээр яг нэг ширээн дээр тавиад үзэхлээр яг Монголд хийж байгаа юмнууд нь хууль эрх зүйн зохицуулалтаар байна уу эсвэл бусад зүйлтэй холбогдож байна. За ер нь бол тэр хувь хүмүүсийн одоо ухамсар тийм ээ. Эрүүл мэндийн салбарыг удирдах байгаа хүмүүсийн одоо араам мэдлэгийн цар хүрээ тэр сектор ойлгож байгаа байдал т
энэ байгаа шүү дээ. Дүн тавих хэрэгтэй байхгүй юу? Ер нь бол одоо ингээд бид нар нэг юм сөүлөө үед ингээд гойчилж ярьдаг болчиход байна л да. За ах втэ бид шилжээл явж штэ гэл те. Одоо дуусмаар байна л гэж хэл. 25 жил болоо штэ. 5 жил шилждэг штэ. Юу одоо 5-ыг 5-аар үржүүлж 25 болчих яваад байгаа юм бэ те. Тэгэхээр энэ одоо юун дээрээ одоо шүмжэлтэй хандаад эрүүл мэндийн яам тэр агентлаг тэднэр нь бол арайчхан өөр өнцгөр хармаар байна. А ер нь бол гадны олон улсын тусламжийн байгууллага юмуд ирэхээрээ Монголд л юу гэдэг хэр та нар бол одоо ядуурлаа буурал эсвэл та нар одоо хаанах чи Африкийн нэг улстай харьцуулахад танай эрүүл мэнд гоё байна гэдэг дандаа ийм ямар одоо хүмүүсийн тархийг буруу тийш нь угааж яанад. Бид бол Монгол улс бол өөрийгөө дэлхийн хамгийн топ эрүүл мэндийн үйлчлэгээтэй улстай одоо жишиж тэнд хүрнэ гэж тэнд тэдэн жилийн дотор очно гэж л явах хэрэгтэй болохоос ш одоо нэг дэлхийн банк ч юм уу хаанахын чи ирсэн зөвлөх оо танах Африкийн тэрнтэй харьцуул би тайлангуудын бүгдийг авч уншт юм л да. Тэгэхээр тэнд бол ерөөсөө л оршил нь эхлэхтэй л танах одоо ер нь энэ ядуу улсууд дундаа их окей гайгүй шүү л гэдэг. Тэгээ ийм ийм одоо ийм худлаа ийм юм бол шүгэр коутинг гэж ярьдаг ш нэг ийм гадуур нэмиг гадуур нэг чихрээр бүрцэн юм шиг те ийм хэрэггүй. Бод төдөл бол айгүй гашуун байна. Манай удирдлаг зохион байгуулалт дэд бүтц үнэхээр сул байна. А тэр ив санааны одоо зарчим гэдэг юм бол үргэлжлэнэ. А тэгтээ даатгалтай байсаар байжиж одоо авах авбал зохих тийм ээ. Тэр эмчилгээ үйлчлэгээ хэд дахиж нугалцсан байжиж одоо хүмэргүй л байна л гэдэг. Миний хэлж байгаа санаа. Тэгэхээр энэ зохион байгуулалтын асуудал байна ерөөсөө. Ер нь зүгээр дөрөвнийхээ л харьцуулт хийжсэн туршаад үргэлжлүүлээд үзье л да. Та бүхнийд бол бас их сайн хариулт өгөх гэж байна. Яг одоо энэ өнөөдрөөс эхэллээ гэж бодоход ер нь эрүүл мэндийн салбар сайжиртлаа хэр зэрэг болох вэ? Энэ нэг төслийг явуулахад ойролцоогоо 2 жил бэлтгэлгээ цаашаа 2 жил үйл ажиллагааны чигдэрлэгээ доош. Ингээд одоо бодит байдал бол юм байгаа байхгүй юу? Одоо Монгол улсын за эрүүл мэндийн салбарт зарж байгаа одоо нийт хөрөнгө хэмжээ бол бага. Дотоодын нийт бүтээгдэхүүнтэй харьцуулах юм бол баян ингээд доошогоо тийм буусан байдалтай одоо бусд өндөр хөвчлөлтөө одоо өндөр хөвчлөлтэй гэдэг яг одоо энэ Америк тийм солонгос хэд 50-аар тайлбарлах юм бол баг. Хоёр дагаарт нь за Монгол улсын одоо нэг иргэн эрүүл мэнд зарж байгаа одоо зардлын хэмжээ бусд орноос баг. Одоо яг одоогийн байдал яг ийм байдалтай байгаа байхгүй. А ер нь тэр эрүүл мэндийн даатгалын тогтолцоо бол өнөхөр одоо ард юм ярьж байгаа шүү дээ. Одоо энэ улаас нүдө болохгүй байна. Одоо насаараа одоо даатгал төлчөөд одоо эрүүл мэндийн үйлчлэгээ авдаг мөнгө төлдөг юм ч одоо юу болж байна. Тэгэхээр яг за эрүүл мэндийн даатгалын одоо шинэ хууль гарсан шинжилсэн дайруулга энд бол нэлээд ашигтайхан ашигтайх юм орсон байгаа. Тэгээд энэ бол бас цаашдаа одоо ингээд олон боловсруулалт бол явж байгаа л доо. Жишээ нь одоо ингээд өндөр өртөгтэй одоо ингээд хийдэг хаалгаа биш тийм ээ. Тэрийг одоо тодорхой хувинд иргэн төлдөг, үлсэн хувинд эрүүл мэндийн даатгалын сангаас төлдөг. Ийм одоо залтуудыг оруулсан байгаа. За манай эмнэлгийн одоо ер нь хувийн одоо эмнэлгүүдийн хувьд бол энэ эрүүл мэндийн даатгалын одоо нэг хоёр дахь сонголт уу юу? За хувийн эрүүл мэндийн даатгалын тогтолцоо бол чухал энэ гарцаагүй. Жишээ нь одоо манайхаар бол одоо олон орны хүмүүс үйлчлүүлнэ л дээ. Герман, Америк, Канада хүмүүс үйлчлүүлнэ. А тэд нар бол өөрөстэй одоо олон улсын даатгалын даатгалцсан хүмүүс ирнэ. Тэгэл одоо манайд хурж ирэл зөвхөн тэр даатгалын компанийхаа бичиг үзүүл. За бид нар нөгөө компанитай харьцал бид нарт ч амарч амар ерөөс. Тэгэл одоо тэр одоо тухайн өвчтөн герман өвчтөн байлаа гэхэд бүх төрлийн эмчилгээ оншлохоо. За маш өндөр өртөгтэй хагалгаанд орлоо. Даатгалын компаниудтайгаа бид нар шууд холбогдвол тэгэл нөгөө дайрект бэлэн буюу шууд толгой хийх зарчмаар ингээ хийж таа. Тэгэхээр одоо яг зүгээр бид нар ч нэг одоо нэг 3 жил ажиллаж штэ манай амил бол. Тэгэхээр энэ хугацаанд юу ойлгосон гэхээр ерөөсөө хувийн гээд даатгалын тогтолцоо бол бас эрүүл мэндийн эмнэлгийн хөгжлийн чухал төлхөр юм байна гэж одоо ойлгож байгаа. Тэгээд түрүүн болормоо захирал хэлсэнтэй адилхан манайх бас нилээн олон тийм олон улсын даатгалын компаниудтай хамтрах одоо ийм чиг барьж байгаа. За тэгээд одоо дээр нэмээд одоо Монгол улсын иргэн хүмүүс хэрвээ одоо эрүүл мэндийн эрсдлээс хамгаалах эрүүл мэндийн байдлаас болж эдийн засгийн одоо тийм одоо хямралд орохгүй тулд тэрийг хамгаалсан даатгалтай байх хэрэгтэй. Тэр үүний одоо энэ захирлын ярьж байгаа бол бас л ачаахан санагдаж байна. Тэр жаргал ингээд багц гарсан биз тийм ээ. Бүтээгдэхүүн. Өөрөөр хэлэх юм бол 50 саяын хамгаалалт. 50 саяын хамгаалалт энэ болж шүү дээ. Тэгээд иймэрхүү одоо ийм одоо бүтээгдэхүүн гарах юм бол одоо хувийн бүгд худалдаж чадах билээ.
Тэгэхээр бид нар өнөөдөр ингээл ажиллаж байгаа ч одоо байшин, сав, одоо бизнес, одоо машин, одоо бүх юм алдаатгалт хамаагуулах одоо айгүй энгийн хүзэгдэл болсон. А эргээд эрүүл мэндийнхээ төлөө бид юу хийж юм гэхэл бол маш чамлалттай. Энэ дээр сая хоёр тоог харьцуулаад үзэхлээр танай амлиг дээр үржиж байгаа үйлчлүүлж байгаа машин 3% даатгалтай. А гэхдээ гадаадаас ирж байгаа тийм хувийн даатгалтай. Хувийн даатгалтай. А Монголд бол ихэвчлэн даатгалтай хүмүүс бол үйлчлүүлэхгүй байна. Яг хуу гадаад ирээд ойлгочдөг бүтэл олон өөрчлөлт ийм одоо бол өөрчлөгдөж байгаа. Одоо бол одоо хувийн одоо эрүүл мэндийн даатгал бас хэрэгтэй юм байна гэдээ одоо хүмүүс одоо авах одоо хандлага нэмэгдэж байгаа. Одоо энэ мандлын гаргаж байгаа пакэж бас айгүй тийм боломжийн сарын 40 мянга гэсэн юм байна тий төлбөр. Тэгэхээр энэ бол айгүй тийм боломж юм. Тэгэхээр өмнө юу ажиглагдчихсэн бол одоо компани одоо том захирлууд одоо эрүүл мэндийн даатгал одоо авч эхэлсэн. Одоо ингээд ажиглаад байгаа чинь манай одоо аж ахуйн нэгжүүдтэй ажиллах дунд шатны одоо менежерүүд бас даатгалт хамгаалагдах одоо энэ чиг хандлах ажиглагч байна. Одоо хувийн даатгалт хамгаалагдах. Тэгэхээр энэ дээр бол бид нар бол энэ даатгалын боломж бүрдж байгаа имлгүүдэд бол аюу ач тустай. А ирээд энэ иргэдэг одоо эрсдлээс хамгаалж байгаа. Тэгээ өндөр чанартай тусламж үйлчилгээ авах одоо боломжийн бас сонголтын одоо нэмж өгч байгаа юм байдлаа. Яг хөө тэгэд энэ салбарын одоо мэрэгчлэнүүдэд одоо бас нэг санаа зовж явдаг зүйл юу гэвэл бид одоо эрүүл мэнд гэхлээр одоо энэ л төр засаг имлгийн байгууллагууд даатгалын байгууллагууд хэмжээнд одоо хараад байдаг. А манай иргэд бол нийт тэргүүнд нэг л ямиг ойлгох хэрэгтэй. Яг үл эрүүл мэнд гэдэг бол маш өндөр одоо өртөгтэй бүтээгдэхүүн гэж хэлэх юм уу та. Тэг жишээ нь одоо Yale-ийн их сургуульд судалгаа хийсэн байдаг. Хүний одоо яг эрүүл одоо functional body одоо энэ үйл ажиллагаатай биеийг одоо үнэлүүл хит болох вэ гэдэг. Тэгсэн чинь тэр нь 7 триллион доллар гэж хэлсэн ба. Тэгэхээр бол маш өртөг өндөртөө. Тэгэхээр бид нар өнөөдөр ингээл ажиглаж байгаа ч одоо байшин, сав, одоо бизнес, одоо машин, одоо бүх юм ал даатгалт хамаагуулах одоо айгүй энгийн хүзэгдэл болсон. А эргээд эрүүл мэндийнхээ төлөө бид юу хийж юм гэхэл бол маш чамлалттай. Тэгэхээр өөртөө айл болох төв өвдөхгүй одоо эрүүл одоо аж төрөх одоо хэв маяг кик одоо төлөвшүүлэх эрүүл мэндийн одоо боловсруулалт дэвшлүүлэх маш чухал. Тийм болох айл болохоор одоо имлэгт очиж үйлчлэх авахгүй байхын төлөө л хүн артмаа одоо хичээх хэвээр. А мэдээж өвдсөн тохиолдолд одоо энэ тусламж үйлчлэгээ үзүүлж байгаа байгууллагууд нь хариуцлагатай тэгэж чанартай тусламж үйлчлэгийг хангах хэвээр. А санхүүгийн эрсдлийн одоо төр засаг одоо энэ даатгалын байгууллагууд нь одоо шийдэж байгаа. Нэг тийм л тогтолцоо. Тэгээд одоо ингээд Монголын одоо үйлчлүүдийг харахад халдварт бас өвчнөр өвдөх одоо хав одоо зүг судасны өвчин одоо цэцгийн шижин ингээл харахад энэ өвчнөр одоо өвдөх магадaltaа одоо эрсдэлт одоо хүн амыг урсан сэргийлэх үзлэгт хамрагдсан байдлыг харах юм бол 40% тал байгаа. А эргээд манай үзүүлэлтийг харах юм бол 60 настадаа одоо бусад улс орнд одоо өвддөг өвчин ингээд одоо 30 гарсан залуучууд өвдөж байгаа. Манад харьцангуй залуу. Тэгэхээр энэ эргээд юутай холбоотой гэвэл одоо амьдралын хэв маяг одоо бидний амьдарч байгаа орчин одоо хэрэгжилж байгаа одоо хүнс ус одоо хагаад хөрсний бохирдол энэ бүх юм жойлдаад тэгэхээр энэ асуудлыг бас одоо шийдэх тал дээр бас ингэж асуудал цогцоор нь харж хандахгүй бол зөвхөн эмгэн үйлчлэгийг чанаржуулаад байвал асуудал шийдэгдэхгүй шүү дээ хүмүүс өвдөл ирээлээ тэгэхээр бид нар өвдсөн хүмүүсийг эмчлэх нь энэ иргэд хамгийн өртөг өндөртөө л шийдэлнэ. Тэгэхээр айл болохлээр энэ урсан сэргийлэх өөртөө эрүүл мэндийн боловсруулалтыг сайжруулах тэгэд энэ нөхцөлийг бүрдүүлэх тал дээр бас төр засаг бол нэлийн одоо анхаарч ажиллах хэрэгтэй байна. Хуцааны төлбөртэй байгаа 25 жил шаардлага байна юм. Шаардлагагүй. Одоо зүгээр дараа жил хийж болж байна шүү дээ. 2000 хүний аймаг аврыг тий зүр судасны өвчнөөс нас орж байгаа 2000 хүний аймаг аврыг 4 тэрбум төгрөгийн альтаплаас авахт л 4 тэрбум төгрөг. Бид нар өнөөдөр зүгээр хинч очтгоо уул руу зам барих гээд 10 тэрбум 20 тэрбумар зам татчихсан шүү дээ тий. Тэгэхээр 2 хүний аймаг аврах чинь ямар ч жоглоо. Тэгвэл 2000 хүний аймаг аврах ямар ч жоглоо. Тэгэхээр бид нар ер нь аливаа асуудал жоохон системтэй. Жоохон ингээд тайван уужуу тайван хараад шийдэх юм бол шийдлүүд байна л. Тэр хүмүүс таны хэлдгээр ер нь хандлага өөрчлөх цаг болсон байх шүү дээ. Тэгэхээр дээс нь бас одоо нэг нюанс байгаа. Одоо бид хэд ингээл цаа одоо ингээл гранд мед интернет имтгэл байгуулагчлаа. Магаш нь шууд одоо нөө
өндөр технологийн бусдаанд хийж бүх юм одоо хийгдэх ёстой юм шиг тийм хүлээлттэй байдаг. А бидний одоо энэ жил хагас болж байгаа үйл ажиллагаа юуг харуулж байна? Ер нь энэ салбарт онцлогоо имжлэгийн инновацийн ард юу вэ гэвэл хийж байгаа онцлогоо имжлэгийн ажил бүр технологи нь илүү болсонгүй болоод жижигхэн өөрчлөлтүүд гарч тэр нь илүү одоо үр дүнтэй болж ийм ахиц дэвшил гарч байгаа. Тэгэхээр одоо нэг дүнгүүтэл шууд эргэтэн шилжүүлэх одоо халаа хий гэвэл нэг л нөхцөл төр хийж болно. Ямар нөхцөл гэвэл тэрийг одоо хийх одоо бүх одоо тоног төхөөрөмж бүх нөхцөлийг бүрдүүлээд бас тэрийг төвшөнд ажиллах мэржлийн багийг гаднаас авчирч. А энэ бол амьдрал бид одоо хэрэгжүүлэх тийм боломж байхгүй. Тийм болохоор одоо энэ жин хугацаа шаарч байгаа. Одоо энэ өндөр технологи одоо хийж байгаа бүх үйлдэлээ бид нэг чанарын өөр төвшөнд арай илүү нарийн технологи ашиглаж одоо сайжруулах одоо энэ процессыг хийж байгаа. Тэгэхээр энэ дээр энэ урт хугацааны өөр нэгэн ажиллагаатай одоо тусламж үйлчилгээ гэдгийг манай иргэд бас одоо ойлгох хэрэгтэй. Хэдийгээр цааш өргөжлөр байгаа ч гэсэн бид нарын энэ удаагийн форум гэдэг өндөрлөж байна. Оролцсон тавганд баярлалаа. За баярлалаа.